Эрхэм үзэгчдээ танил хүний нэвтрүүлгийн шинэ дугаар та бүхэндээ хүрэхэд бэлэн болсон байна. Тэгэхээр бид энэ удаад дулааны 3 дугаар цахилгаан станцын гүйцэтгэх сахирлын ажлын нэг өдөртэй танилцъя. Дээр нь дулааны 3 дугаар цахилгаан станцын үйл ажиллагааг олон нийт та бүхэндээ хүргэх зорилготойгоор өнөөдөр өглөөний 7 цаг 50 минутанд 3 дугаар дулаан цахилгааны станцын үүдэнд ирсэн байна. Тэгэхээр одоо яг ажилчид цуглаж байна. Тэгэхээр дарга нь мэдээж үл ажил дээр ирсэн байгаа. Бид хамтдаа ороод санал тавьд үзье. За бид өглөө үл аминдал эрт ирсэн. Станцын үйл ажиллагаа гэдэг бол цаг нартаа уралддаг учраас гээд наргын ажлын өрөөнд очисон. Манай нэвтрүүлгийн часчин маань байхгүй байна. Харин энд тухайн станц дээр нэг ICO гээд ийм стандартыг хэрэгжүүлж байгаа. Тэрхүү стандартынхаа одоо сургалтын үйл ажиллагаатай танилцж байгаа. Өөр байранд байгаа гэсэн ийм мэдээллийг туслах нь бидэнд өгсөн байгаа. Тэгэхээр ямар ч юм ийм ажилтай байгаа юм байна. Бүгдөө хамт уулзъя. За бид хурал дундуур нь л ороод ирлээ те. Одоо тэгээд хурал өнгөс эргээр загнуулах нь яах вэ? Сайн бацгаано. Сайн байна уу та? Таныг зориод ирлээ бид TMTLZ танил хүн гээд нэвтрүүлгээс явж байгаа. Тэгээд танай үйл ажил болоо таны нэг өдрийн ажлыг сурвалжлаад танил хүн нэвтрүүлгээ бэлтгэе гээд ирсэн та боломж цаг хугацаа байх болов бид бол таны ажилд нэг их саад болохгүйгээр ерөөдөө станцын даргын нэг өдөр яаж өнгөрдгийг станцын үйл ажиллагаа хэрхэн өрнөж байна гэдгийг сурвалжлах зорилготой юм. Бидний хүсэлтийг хүлээж авах боломж байна уу та? Манай 3 дугаар цахилгаан станц бол тийм ер нь бол одоо хэрэглэгчдийн цахилгаан дулаан түгээдэг. Дээр нь Монголын бас те Монгол улсын хэмжээнд бас Улаанбаатар хотын хэмжээнд ос нийслэлийн гал голомт болсон ийм чухал байгууллага тэр утгаараа бас нийтэд одоо ийм цахилгаан станц гэж ямар үйл ажиллагаатай байдгийг ямар үүрэг хариуцлага хүлээдгийг за энд ажиллаж байгаа хүмүүс бас хэрхэн ажиллаж байгаа юм бэ гэдэг тэр талыг нь илүү төлөвхөө танилцуулаад ингээд явбал бол бас болох уу гэж бодож байна л да. Тэгвэл за тэгээ та энд ямар ажилтай байна? Энд бол яг бид хэд өнөөдөр энэ бол манай станцын бүтээмж сургалтын төрөө байна л да. Энд байгаа гол шалтгаан бол ерөнхийдөө сүүлийн 2-3 жилийн хугацаанд манай станцаар хэрэгжсэн нэг гол төсөл байгаа. Энэ төсөл нь бол манай станцын хувьд бол олон улсын чанарын удирдлагын тогтолцоо тэр ISO 9001 гэдэг байгаа тийм. Тэрийг хэрэгжүүлэх ийм төсөл байсан. Тэгээ энэ төсөлөө бол бид бас хамшилтаа хэрэгжүүлсэн байгаа. Тэгэхээр бол яг ерөнхийдөө ISO-гийнхаа талаар бас бид нар танай нэвтрүүлгээр дамжуулаад илүү бас ингээ олон түмэнд хүргүүл бас зүгээр юм уу гэсэн ийм бодол байна. Анх одоо энэ төслийг хэрэгжүүлэхдээ ямар үр дүн хүлээж ирсэн? Одоо ер нь бас хэрэгжээд 2-3 жил болж байна гэж шүү дээ, тийм ээ. Ямар өөрчлөлтүүд бий болсон бэ? Яг хэрэгжүүлж эхлээд одоо 2 жилийн хугацаа болж байна, тийм үү? За ISO-гийн энэ олон улсын сертификатыг аваад бол бид нар сар гарны хугацаа өнгөрч сар гарны хугацаа өнгөрч байна. За яагаад бид нар зөвхөн яг энэ төслийг хэрэгжүүлэх гээд ингэж санал санаачлагыг гаргасан бэ гэхээр байна шүү дээ. За ер нь бол цахилгаан станц гэдэг бол их тийм нийлмил үйл ажиллагааны процесс баг тийм. За одоо уурхаагаас нүүрс ирж гэн тэрийг буулгаж гэн тийм ээ. Дамжуулаад зуухан торуулаа шатаагаа тийм. За тэгээд тэрийн дараа дулаан цахилгааны эрч хүм хүч болгож байгаа энэ нийлмил процесс. Энэ процессын дунд энэ процессд бол маш олон ажлын байр байгаа. Тэ мэ? А цахилгаан станц бол хилдэг тийм үү? Хатууд шанга сахилга баттай байх ёстой. Хас зэргийн цохон байгальтаар ажилладаг ч гэдэг юм уу, тэ? За тэр хүмүүсийг бүгдийн одоо тэгэл нэг баахан хатуу сахилгад нэг журмын дор ажиллуулад байх. Нэг хэрэг тийм үү? Нэг талаасаа тэр хүмүүс бол нарийн мэрэгжлийн хүмүүс байна. Тэр хүрээндээ бол маш сайн ажиллаж байна. А нөгөө талаасаа тэгвэл нөгөө хүмүүс бол илүү их мэдлэг хүргэх тийм үү? Нөгөө хүмүүсийн бас ажлын хариуцлага үр ашгийг илүү их дээшлүүлэхийн тулд ямар удирдлага менежмент хэрэгтэй вэ гэдээ ингээд аваад үзэхээр яг нь ер нь бол олон улсын төвшөнд энэ чанарын удирдлагын нэгдсэн тогтолцоо гэдэг бол их чухал зүйл юм байна гэдээ ингэж ойлгоод ингээд аваад үзэж байгаа. Тухайн хүн бол маш өндөр нарийн мэрэгчлэлтэй хүн байж болно тийм үү? За инженерч байж болно, ажилтан одоо тийм үү?
эргүүлж ижүүлж байж болно. Өөрөөр тэр ажлаа хийх тул маш сайн гарцсан байгаа тийм ээ. Тэгэхээр тэр ажлыг хийж байгаа тэр тогтолцоог бас илүү их олсрунгуй тогтолцооны хэлбэрт нь шилжүүлэх гэдэг энэ утган дээр айсаа илүү их төвлөрч байгаа. Тэр утгаараа нөгөө хүмүүст бол илүү их мэдлэгийг олгож байгаа тийм үү? Нөгөө хүмүүст бол тэр ажлын байран дээр хийх ажлыг бол арай илүү өргөн хүрээнд ингэж харж хийх ёстой юм байна гэдгийг олгож байгаа энэ тогтолцоо. Тэр утгаараа тэр ажлын байрыг илүү их тийм үйл ажиллагааны процессыг гаргаад за яг энэ хүрээнд ажиллах ёстой юм байна гэдгийг маш нарийн тодорхой зааж өгч байгаа. Ийм л зүйл. А тэгээд манай станц дээр нийтдээ 525 яг ажлын байрны үйл ажиллагааны процессыг бид нэг гаргаж ирсэн байна. За одоо та бас сурвалжлагч, та бас зураглагч, зурглаач тийм үү? За зурглаачийн үдний ажил ямар байх вэ гэдгийг ингээд нэг дүр зургийг гаргаж шít. Яг тэрнтэй адилхан. За энэ инженер хүн, энэ мастер хүн, тэр ажилч хүн, тэр тодорхойлбол одоо термин жижүүрч гэдэг юм уу те? Мазуутын одоо машинист гэдэг юм уу те? Энэ ажлын байрны бүхэл тэр дүр зургийг маш дэлгэрэнгүй гаргаад тэр хүрээндээ ажлын нэгдүгээр хянаад а хянсан ажлаа нөгөө үйл ажиллагааны үр дүнтэй нь харьцуулж дүгнэх тэр боломжийг л гаргаж ирж байгаа. Ийм л дүр зургийг сүүлд 2 жил хийсэн юм. Ингэснээр бол яг хүмүүс илүү их одоо өргөн мэдлэг мэдээлэлтэй болсон байх тийм үү? Хуучин зүгээр за би энэ ажлыг хариуцлагатай, сахилгаатай одоо асар аваар ослохгүй гэж хэлсэн. Энэ хүрээндээ одоо тий илүү дэлгэрүүлээд ойлгоод ажлаа аваад явах юм бол илүү их юм өргөн хүрээнд харж ажиллах хэстэн байна ш гэдэг юм уу тий. Тэр чиглэлээр л илүү их хүмүүст үр нөлөө үзүүлсэн байгаа. Тэр утгаараа станцынхаа энэ доктортой найдвартай ажиллагааг дэмжүүлэх гэж штэ. Энэндээ бас үр нөлөө үзүүлсэн байж байгаа. А нөгөө талаараа энэ станц бас үр ашигтай ажиллах хэстэ тийм үү. Үр ашиг дэмжүүлэх ашигтай ажиллах гэдэг тэр утгаараа бас нэлээд их үр дүнд хүрсэн болов гэж бодож байгаа. Тэгэхээр өнөөдөр та нарыг нэвтрүүлээд дамжуулаад нэгдүгээр энийг хүргье гэж бодож байна. А нөгөө талаар ер нь бол энэ нэгдэд хэдэн чинь шинжилгээний төслүүд хийсэн байгаа. Энэ төслүүдээ бас тодорхой төвшөнд бол танилцуулъя гэсэн бас тийм зорилго байна. Ягаад гэвэл бас одоо сүүлийн 2 жилийн хугацаанд одоо сан гасаас хэрэгжүүлж байгаа томоохон арга хэмжээний нэг бол Чингис Бонд байгаа тийм. Тэр Чингис Бондын санхүүжилтээр манай станцаар 51 ватын өргөцөл хийгдсэн байгаа. Энэ дээр бол 35 сая долларын хөрөнгө оруулалт хийгдсэн. За энэ хөрөнгө оруулалтаар бид нэр 13 сарын хугацаанд маш богино хугацаанд 51 ватар өргөтгөөд тэгээ манай станц одоо сүүлийн 5-6 жилээр нь байнга л алдагдaltaй ажиллаж байсан станц одоо сүүлийн 2-3 жилд одоо өнгөрсөн 14 он гэхэд одоо 2.4 тэрбум төгрөгийн одоо 15 он гэхэд одоо 500 гаруй сая төгрөгийн ингээд ашигтай ажиллаад эхэлж байна шүү дээ. Тэгэхээр тэр бас үр дүнтэй төс хөтөлбөр хэрэгжсэн байна гэдгийг бас танаа нэвтрүүлгээ дамжуулаад хөрөх зүйтэй байх гэж бодож байна. Тэгэхээр 50 ватын тэр төсөл байна. Бас бид нэр төлж дамжуулах хэрэг гээд байгаа. Тэрэн дээр чихэн бослогууд тусламжаар хяналт компьютерчүүлэх, хэмжээжүүлэх тэр төслийг хэрэгжүүлсэн тэр төслөө бас танилцуулъя. За манай хим цех гээд байгаа. Хим одоо энэ 100 станц хэрэглэж байгаа усыг бол цэвэрлж хэрэглэдэг тийм ээ. Та тэр цэвэрлэх төхөөрөмж манд бол одоо тэр 50-60 оны технологиос одоо тэр нөгөө хүч шилжүүлтийг асар их хэрэгэлдэх тийм энгийн орчинд одоо ажиллахад маш хүндрэлтэй. Тэрийг бол бид нар шинэ технологи эсрэг осмосын технологи шилжүүлсэн байж байгаа. Тэр технологио бас танилцуулъя тийм үү. Дээр нь бас тэр дид үц төслийн хүрээнд бас одоо засгийн газрын санхүүжилтээр хийгдсэн. Манай 100-х бол 1995 оноос хойш ажиллаагүй байсан. Тэр 9-р 100-ыг бас төсөв хөрөнгө оруулалтаар 11 орчин тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгээд ажиллагаа заалгацсан. За тэр ажиллагаа заалгасны үр дүнд одоо үйл их ачаалал төр одоо маш найдвартай тавж явах жишээт энэ төслүүдийг бас ингээд танилцуулъя гээд. Өөрөөр хэлэх юм бол танаа нэвтрүүлгээ дамжуулаад би өөрийгөө биш станцаал илүү сурчил танилцуулъя гэсэн энэ бодлогын хүрээнд хөдөл ажиллая гэсэн юм бодлого өнөөдөр болж байна те. Тэгэхээр ихний төсөл бол ISO байгаа. ISO-той холбоотой бол манай
станцаар хийж хэрэгжсэн төсөл тэрний үр дүнгийн талаар одоо манай энэ мэрэгчлэгт Бямбц сэрэн оюун манай ерөнхий инженер манай зохион байгуулалтын гаралтын дараагаас тодруулаад авч болно. Яг сая миний хэлсэн тэр процесс диаграм те гэж юу юм? На бид яг ямар зорилт тавьсан юм? 2021 он гэхэд бод бид нар хүний хөгжлийг дэмжсэн дэлхийн түвшинд хүрсэн кампан болоход ийм зорилт тавьсан байгаа гих мэтэ. Тэр зорилтууд энийг яагаад ингэ гаргаж тавьсан? Тэр зорилттой ойлтуулаад ажлын байран дээр ямар ажил хийсэн, ямар үр дүнд хүрсэн гэдэг талаар одоо бас тодруулаад авчиж бас болно. А зөвөр өөр нэг тодруулж хэлэхэд бол ISO 9001 гэж энэ чанар удирдлагын тогтолцоог хэрэгжүүлсэн кампан бол яг Монголд нэлээд олон байгаа байх гэж би бодож байна. За манай эрчим хүчний салбарт бол 3 кампан хэрэгжүүлсэн байна. Диспетчийн үндэсний төв, дахрын цахилгаан станц, манай цахилгаан станц гэж 3 газар хэрэгжүүлсэн. За манай онцлог бол манай онцлог бол энэ ISO-гийн сертификатыг авахдаа тэр сертификат олгодох олон улсын төвшний тийм эрх хүхий байгууллагаар нь аудит хийлгэж авсан байгаа. Олон улсын төвшний аудит. А бос манай байгууллагууд бол ерөнхийдөө Монголын нөгөө дотоод аудитын хүрээнд хийж хэрэгжүүлсэн байгаа. Тэргээр бол бас бид нар илүү даваа талтай, илүү нээлттэй тийм үү олон улсын төвшинд үнэлэгдсэн кампан, тийм үнцэнтэй кампан болж байгаа гэж ойлгож байгаа. Тэгэхээр тэр талаар бас манай хүмүүс илүү дэлгэрэнгүй нэмж тайлбарлал зүгээр байгаа. 2014 оноос хойш 2 жилийн хугацаатай сая захирал хэллээ. Энэ төсөл хэрэгжүүлсэн байгаа аль бий асар. Энэ төслийг бол Монголын бүтэмжинд өвтэй хамтарч хийсэн. Энэ төслийн гол үр дүнд нь орцыг гарт болгож хөөрөх процессыг тодорхой болох. За энэ тодорхой болсноо энэ процесс бол хувь хүнээс авахгүй болоод компаний хэмжээний төвшинд хүртэл за 556 ширх процесс тодорхойлсон. Энэ процесс нь хүний хийх үйлдэлийг тодорхой болгож байгаа. Эцсийн үр дүндээ богино хугацаа, бага зардалтай хамгийн үр ашигтай ашиглах тийм нөхцөлийг бүрдүүлж байгаа юм аа. 2009 онд одоо салбарын шилдэг ажлын байртаа одоо цэрх нэгжэр шалгарч ирсэн. За 2010 онд мөн 12 онд мөн салбарын шилдэг ажлын байртаа цэрхэр шалгарч ирсэн. За 10 онд бол үндэсний бүтэмжийн шагналыг гэж Монгол Улсын ерөнхийлөгчийн хэмжээтэй шагналуудыг авчээс ийм амжилтуудтай байдаг юм аа. Тэгэхээр энэ бид нар ISO чанар удирдлагын тогтолцоо гэдэг энэ стандартыг нэвтрүүлэхэд бол энэ бүтэмжийн аргууд маань бол одоо үйл ажиллагааг нэвтрүүлэх үндэс суурь нь болсон. Тэгэхээр энэнийг бид нар одоо тодорхой одоо бүтэмжийн ийм урт хугацааны төлөвлөгөө хөтөлбөрийн дагуу одоо хийгдэж үндэс суурийг тавьсны үндсэндээр энэ одоо тогтолцоо гэдэг юм 14 оноос шилжиж гисэн байж байгаа. Тэгэхээр яг одоо нэг дистанцийн үйл ажиллагаа танилцуулж байгаа болохоо манай ерөнхий инженер энд ирсэн байна. Тэгэхээр манай ерөнхий инженер ерөнхийдөө манай станц чинь бас юу байгаа шүү дээ. Үлийн хачааллыг амжилттай одоо ингэ даваад явж байна. Хэрэглэгчийг бол тасралтгүй цахилгаан дулаандаар найдвартай хангах энэ процесс, энэ үйл ажиллагаа маань бас хэрхэн яаж энэ үйл өрнө вэ? За их засвар, тэгээд зохион байгуулалтын арга хэмжээг бас хэрхэн бэлтгэж энэ ажлыг яаж дав гэдэг тэр талаараа бас тайлбар өгөөд тэгээд очоо цехтээ ороод цехтэр хийгдсэн төсөл, цехийн үйл ажиллагаатай танилцуулах тэр хэсэг рүү таатай хамт ингээд яваад орчих. За дараагийн танил хүмүүс те. Та чи өмнө нь манайх нөгөө нэвтрүүлгийн манд зориг нь нэг хүний болчихдээ гэсэн чи та болохоор зэрэг их амбицгүй байна. За төмөрөйг дараагийн үед цааш явна те. За. За бид дулааны 3 дугаар цахилгаан станцын дарга чимэд дөржтэй уулзаад ерөөхдөө нэвтрүүлэг хийх ийм зөвшөөрлөө бол авчглаа. Тийм учраас яг энэ үйлдвэрлэлүү орхын тулд аюулгүй ажиллагааны юм зааварчилгаа авах хэрэгтэй байна. Тэгээд хамт зааварчилгаагаа авъя. Сайн байна уу та? За бид сэтгүүлч зураглаач хоёр яваа. Тэгээд ер нь бол танай станцын үйл ажиллагаа нэг өдөр ажил яаж өнгөрдөг юм бэ гэдгийг үзэгч олондоо хүргэх зорилготой. Тэгээд дотор явах учраас зааварчилгаа авах хэрэгтэй байна тий. За. За тэгэхээр ямар ч ихлээд хоёр хүнийхээ нэр өгчээд хүрчээ тийм ээ. За өнөр цэцэг. Өнөр цэцэг. Энэ өнөр цэцэг. За энэ тэгээ манайх одоо дотор явж байхад бол эрсдэл өндөртэй байл ажлын байр би яриад байна. Тэгэхээр дээрээс юм унах хаялтай байдаг. Ийм учраас каскиг бол байнга өмсөж явнаа. Тийм. Одоо энэ хамгаалалтын алгаа хэлээд байна шүү дээ. Каскиг бол байнга өмсөж явна. Хоёрдугаарт зорчих хэсэгт унах бүдэрх аюул ихтэй. Доошоо сайн харж явна. За гуравдугаарт тэгээд дагуулж явж байгаа одоо инструктор тэр одоо зааварлж явж байгаа хүнийхээ л
хэлсэн ярьсны дагуу л зорчиход одоо ингээл ер нь болсон. Тэр хүн дагуулаад явах нь. Явна тийм. Манай үйлдвэрлэлийн албанаас хүн гарч явна. Ингээл ерөнхийдөө болж байгаа. Унхаас болгоомжл энэ каск дагуул байгаа. Аа тэгээд тэр хүнийхээ заавраар явах. Тийм, тэмдэглэлтэй газар дээр дур мэдэн өөрөө одоо дур мэдэн зэлгүүд зорчихыг л хоригддаг. Ингээл болно. За. Тийм. За. За одоо та бүхэн заавчлах нь авсан дээр гар хэсгээ ингээд цорнда өнөр цэцэг энд За баярлалаа. За баярлалаа. Бидэд ингээд айлхан томоотой яваад ажиллаа хийчихэд гарнаа. За ажиллаа хийцээ. За. Та ер нь эрчимчний салбарт хичнээн жил ажиллаж байна? За би 1988 оноос хойш эхлээд хэдэн жил 28 жил байтна. 28 дахь жилдээ ажиллаж байна. 88 он. Ерөнхий эмчлэрийн ажил үүрэг гэдэг нь маш өндөр тийм. Мэдээж энэ станц ерөнхий эмчлэр болоод нь гол нь одоо үйлдвэрлэлийн дасралтгүй найдвартай ажиллагаа, техникийн бодлого, эдийн төлөвлөлт гол техникийн асуудлууд бол гол нь хариуцдаг. За ингээд бас тийм танил хүн нэвтрүүлэг манай гүйцэтгэх захирлын үйл ажиллагаатай холбоотой нэвтрүүлэг хийж хагаад захирал бас сайхан хэлсэн тий. Би жохол бишээ. Манай станц бол өөрөө их танил станц шүү дээ гэж. Одоо би хүүхэд байхад мэднэ хотчууд үйлдвэр 7 будал тээц 3 гээл автобус явдаг гэсэн тий. Тэгээ тээц 3-ыг бол Улаанбаатарчууд бол мэдхгүй байхын аргагүй. Үндсэндээ одоо 970 ажилчинтай 1000 орчим ажилчинтай Монгол улсын 2 дахь том захиргаа станц. Одоо суурилгцсэн хүчин чадал нь одоо 140 мегаваттар байж байгаа. 2 жилийн өмнөөс тэр 50 мегаваттын төсөл хэрэгжснээс хойш 200 мегаватт суурилгцсэн хүчин чадалтай болсон. За Улаанбаатар хотын одоо захилгаан ачааллын 15-20%, аа дулааны ачааллын 40% тэц 3 болвол дангаараа хангадаг. За Улаанбаатар хотын өвөлжлөлтөнд онцгой оролттой үүрэг оролттой станц. Энэгээрээ болвол манай хамт олон болвол үнэхээр их бахархдаг хэдий хэрэг хариуцлага одоо нуруун дээр үүрчээн бас тэр хэрэгээрээ одоо өөрсдийнхөө ажил мэрэгчд хүлээж байгаа үүргээр бол манай хамт олон бахархдаг ингээд үйлдвэрлэлээ орё. За энэ засар яах вэ? Өнгөрсөн үйлчлэн нэстэ чигтэй хийх өөдөө л боллоо шүү дээ. Та бүхний өөдөө бол ер нь сүүлийн 5-6 жил бараг болоогүй үйлдвэрсэн. Тэгэд өвлийн хачааллыг бэлтгэх төлөвлөгөө их амжилттай хэрэгж дууссан манайх 2015 оны 11 сард гэхэд бүх үндсэн доногдлууд өвлийг ачаалт бэлэн болцсон байсан. Тэр хэрэгээрээ бид нар өвлийг үндсэнтэй амжилттай давж байна гэж хэлэх боломжтой. Яг гэвэл өнөөдөр 3 сарын 2-ны өдөр гэдэг мань бол үндсэндээ өвлийн оргил ачаал өндөрлөх тийшээг хандж байгаа. Манай хамт олон болоод нь өнгөрсөн өвлийг бол үнэхээр бас одоо найдвартай сайн одоо давлаа гэж хэлж болохоор байна. Бас гэхдээ өвөл бол хараахан дуусаагүй. Техник эдийн засгийн үзүүлэлтүүд, үйлдвэрийн одоо эдийн засгийн үр ашиг, найдвартай үйл ажиллагаа дасгал бол өнгөрсөн жилүүдээс ихээхэн багассан үнэтэй гарч байгаа. За яг өнөөдөр бол бид нар 141 мегаватт захилгааны горимтой 7500 тонн ус Улаанбаатар хотод шахаж байна. Өвлийн оргил ачааллын үед бид нар 166 мегаватттай 8000-аас 8100 тонн ус 120 градустай Улаанбаатар хотын одоо төвийн орёныг одоо захиргааны талааны эрчим хүчээр дасралтгүй найдвартай хангаж ирсэн. За тэгээ одоо яг үйлдвэрлэлөө шууд яваад орё. На чимээтэй юм байна. Маш их чимээтэй тий. 50 мегаваттын турбин гэдэг маань Чингис бондоо санхүүжүүлсэн. Овор хэмжээ харьцангуй бага байна. Одоо үндсэндээ 25-ын машинтай л ижилхэн орон зайд байж байгаа гэхэд энэ дангаараа дархны захилгаа станцтай тэнцэж байгаа. Тэгээ Монгол улсын хамгийн анхны захилгаан гидравлик удирдлагтай, өөрөөр хэлбэл турбины удирдлаг нь бүрэн электрон хэлбэр шийдсэн анхны турбин 2014 онд Монгол улсын шилдэг бүтээн байгуулалтаар шалгарсан турбин генератор байгаа. За одоо ингээд энэ турбин генераторын хяналт удирдлагын хэсэг рүү нөрөө.
За таны бид нэр танилцуулах ажил ерөнхийдөө дуусч байна тий. За дуусах юу аах вэ? Одоо ингээд дараагийн төлөвлөлт чи хурлууд эхлэх гэж байна. Тийм учраас би одоо ингээд 11 цагаас хурл эхлэн тэр хурлд бас урьчилж бэлдэх ёстой. Өнөөдөр бидний энэ зогсож байгаа газар бол манай цахилгаан станцын гол хүчин чадлын нэгж. Одоо 198 мегаватт суурилгдсан хүчин чадалтай станц юм. 150 мегаваттын чадлыг эзэмшдэг төрбин цех төр орж ирээ зогсож байна. Төрбин цехийн дарга Нямдаваа энд зогсож байна. За тэгээд Нямдаваа нь бол саяын одоо миний довч ярьсан 9-р машины хүчин чадал хэзээ хэрэгжиж яаж дууссан, ямар үр ашиг өгч байгаа бүтээмж, энэ шин техникийг манай хамт олон ямар хурдан хугацаа найдвартай эзэмшиж байгаа талаар довч ярих бах. За ингээд энэ бол манай хамгийн том төслийн нэг. Үүний дараагаар бол одоо манай тэр өөрсдийнхөө хөрөнгө оруулалтаар хэрэгдсэн тэр одоо эсрэг осмсын мембрант зогцтой хөөрөмж гээд хийм ус цэвэрлэгээний хамгийн орчин үеийн төсөл хэрэгжүүлсэн байгаа. Тэрийг очиж үзэн мөн одоо Чингис Бондын хөрөнгөөр санхүүтсэн 14 жил ашиглалтанд орохгүй байж ашиглалтнаас гарцсан байсан шин зуухыг сэргээгээд ашиглалтанд оруулсан зуухан цехийн төсөл ингээд араараасаа та бүхнийг хүлээж байна. Ингээд манай цехийн дарга нар, хэлтсийн дарга нар, албатын дарга нар та бүхнийг цааш нь хөтлөөд үйлдвэрлэлийн уулзалтаа танилцуулдаг юм. Ингээд хүлцэл үсэй. За. За. За, танилцуулга нэвтрүүлэг манд 7-р 3-р цахилгаан станцаас үргэлжлэн та бүхэндээ хүрж байгаа. Тэгэхээр тухайн станцын дарга нь би өөрөө энэ нэвтрүүлэгт орохгүй хүмүүсээрээ яриулна гэсэн учраас бид бол ингээд буухайлсан байдлаар нэвтрүүлгээ та бүхэндээ бэлтгэн хүргэж байгаа. Тэгэхээр сая ерөнхий инженер бидэнд ерөнхий ажлаа танилцуулаад дараагийн цехийн дарга тий. Энэ одоо ямар ямар учиртай залтууд вэ? За энэ бол турбины 50 турбины маань ерөнхий уурын параметр, цахилгаан ачааллын параметруудыг бол үзүүлж байгаа удирдлагын шийд, хяналт удирдлагын шийд байгаа. За манай турбин мал дээр хэсэгчлэн бол дулаасалгаа туурай ачаалтаа одоогийн байдлаар бол 47.6 мегаватт хүчин чадалтай. Диспетчерс гэсэн график бол цахилгааны ачааллын график, дулааны ачааллын график бариад ажиллаж байна. Энэ ингээд манай юу 50 турбины шин турбины маань удирдлага хяналтын шийд байгаа. 3 дугаар шийдэл. Энэ дээр бол DH системийн бүх процессыг удирдах, хянаж ингэж ажилладаг. За тэгээ энэ дээр бол турбины машинч, адуучлаг машинч хоёр бол ингэж ажилладаг. Ажил тахмал үйл ажиллагаа 24 цагийн үйл ажиллагаа явуулдаг юм байна. Тий. Одоо юм хэвэн байна гэсэн үг тий. Одоо ерөнхийдөө бол диспетчерс бол биднэрт бол график, цахилгаан дулааны график өгдөг байгаа. Диспетчерийн үндэсний зүгээс тэр графикийг бол бариад одоо 47.7 мегаватт ингэж ачаал аваад ингэж ажиллаж байна. Ийм дуу чимээтэй орчинд ажиллахад та бүхэнд бас хэцүү юу? Одоо бүр тасцсан уу? Тий, ерөнхийдөө бол анх ол станцд орж ирэхэд бол мэдээж анхны орсон сэтгэл бол их сонирн байдаг шүү дээ. Чимээ шуугаан та тоос шороотой. Тэгээд яванда олон жил ажиллаад ирэхээр бол ерөнхийдөө тасчих юм даа. ISO гэдэг энэ стандартыг нэвтрүүлсэн. Ингэж юу? Яг энэ танай цехтэр тэр стандартыг нэвтрүүлсээр ямар ямар ахицууд гарсан бэ? За ISO 9001:2008 чанарын бизнесийн чанарын удирдлагын стандартыг бол хэрэгжүүлснээр бол ерөнхийдөө ярихад бол үйлдвэрлэлийн бүх шат дамжлаг процессүүд дээр хянах удирдлагын системийг бол системтэйгээр хянах удирдлагыг бол системтэй болгож өгнө гэж ойлгож байгаа. За энэ сая манайх бол 1 сард бол сертификат авч ингээд ажиллаж байна. За энэ дээр бол яг гол манай цехтэр бол юу та давуу тал нь гэх юм бол бүх бичиг баримтууд бол стандартын дагуу хөтлөгдөж хэвшиж байгаа. За үйлдвэрлэлийн шат дамжлаг процесс болгон дээр хянах удирдлагыг нэг хэрэгжүүлнэ гэдэг маань өөрөө бол цаашлаад гарах нэг сөрөг үр дагавруудыг арилгах. За жишээлбэл техникийн эвдрэл гэмтэл гарахаас урьдчилсан сэргийлэх, хүний буруудаа үйл ажиллагаа гарахаас урьдчилсан сэргийлэх гэдэг юм. Тэр болгоныг тогтмол хянснаар тийм зөрчлүүд бол буурах ёстой гэж ойлгож байгаа тийм юм. Тэгэхээр бидний нэвтрүүлэг нэг жоохон горим нь өөрчлөгдсөн. Бид өглөө танай станцын даргаыг танил хүн нэвтрүүлэгт оруулъя гэсэн чинь станцынхаа үйл ажиллагааг сурвалжлуулъя. Тэгээд та бүхэн ерөөдөө буухалаа биднийг аваад явах хэрэгтэй байгаа. Та ерөөдөө цехийнхээ үйл ажиллагааг танилцуулчлаа. Дараа нь одоо бүтээр хинт авчиж өгөхлээ. За одоо манай өндөр даралтын турбин цехээс гараад одоо өндөр даралтын 100 цех цех рүү очиж хүлээлгэж байгаа. Дамжлагын хувьд бол жоохон эсрэг дэшиг яваад байна л да. Уул нь бол төлш хийм өндөр даралтын 100 турбин гэдээ явах хэрэгтэй. Өглөө бол тэмп граф гаргацсан байсан. Тэгэхээр шууд манай турбинд ороод ирсэн. Гэтэл бол тэр бол ялгаа байхгүй. Одоо би та бүхнийг өндөр даралтын 100 цехийн дарга дээр авчиж хүлээлгэж өгье. Ишээ хотод.
За сайн байна уу та? За. Аа. Ерөнхийдөө та бол ажлаа танилцууллаа. Дараагийнхаа үн төлөөр гэдэг чинь тань. Өндөр даралтын 100 зэргийн дараа бол дотор өөрийн цехийн үйл ажиллагааны байдал тэгээд бусад сонирхсан асуултууд хариулдах уу хаа гэж бодож. Тэгээд би 100 зэргийн бол дотор та бүхний хүлээлгч гэж чадаа. За. За яла таны ажил өндөр амжилт хүсье. За байна. Та бүхний ажил хэсэг амжилт хүсье. За. За та ажлаа. За бид танай үйл ажиллагаатай одоо танилцсна. Ерөнхийдөө ингээд 100 цехүүдийн дарга нар ажлаа танилцууллаа. Танай яг цех дээр ямар ямар үйл ажиллагаа өрнөдгийг үзэгч олонд мэдээлээч. За ер нь яг манай өндөр даралтын 100 цаг гэдэг нь өндөр даралт гэдэг нэг онцлог байгаад байгаа. Энэ бол Монголд уса дангуудаа өндөр даралтын станц гэж 1976 онд бол ийм 220 цагт 220 тонн уур үйлдвэрлэх чадалтай 100 ата даралтай ийм 100-ыг бол анх одоо проектлж Оросын холбооны усаас тийм ээ ингэж ажиллагаанд орсон нийт 700 байдгийн. За одоогор бол яг өвлийн ачаал үндсэндээ бол хөнгөрцөн явж байна. Тэгвэл бол 500 та явж байгаа манайх бол яг өнөөдрийн төвшөнд. За яг эд ачааллын үед бол 600-ны горимд ороод 100-аа бол бэлтгэлээр бариад ингээ явчихдаг. За станцынхаа хувьд бол манайх нэг нийт нэг 77 хүнтэй ажилладаг. За нэг ээлжиндээ бол нэг 17 хүн ажиллана. За яг энэ хэсэг дээр бол 100-ны операторууд уу 100-ны машинч нар гэж сууж байгаа. Энэ өдөрдох шийдэнд бол 200 хол ажиллаж байгаа. За одоо энэ дээр бол 10 дахь цох байж байна. За энэ 10 дахь цохны үед бол нэг уурын боловсруулалт нь болохоор 161 тонн уур буюу уурыг 98 ата даралттайгаар бол саний нэг турбин гэж байна шүү дээ. Турбинд бол өгч. А энэ турбин бол тэрүүгээр ажил хийж цахилгаан дулааны энергийг бол үйлдвэрлэдэг юм байна. За манайх бол ерөөсөө хиймээс ирсэн усыг уур болгох ийм процесс бол явагддаг манад. Тийм. Манад орсон бол уур байна тийм ээ. Ус байна. Усаа бол бид нэр боловсруулад уур болгоно. Инкийн тулд бол 100-нд одоо мэдээ шатлалт явагдахын тоос хэрэгтэй тийм ээ. Төвч дамжуулагаас ирж байгаа нүүрсээр нунтаглах процесс манад дээр явагдана. За шатлалт явагдах процесс явагдана. 100-нд галтлан тийм ээ. Ердийн одоо айл гэрийн 100-таач гэсэн бас адилхан шүү дээ. 100-аа нүүрсээр төлнө. Тэрнтэй адилхан манайх нүүрсээ бол нунтаглаад терм гэдгээр төхөөрөмжөөр бол нунтаглаад тэгээ тэрийгэ бол 100-ндаа одоо галын хотол руу болоод ингээ тоос мегаар ингээ цацруулж өгч ингээд бол шатлалт нь явагддаг. За ингээд одоо эндээсээ бол нэг усаа халаагаад уур болно тий. Тодорхой хэмжээний хансан уур болгоод энэ уур нь болохоор 545 градустай буюу 100 ата даралттай ийм уурыг бол цагт 220 тонн уур үйлдвэрлэх ийм чадалтай зуухыг л одоо бид нар бол ажиллуулж явж байгаа. За нэг зуухан дээр бол нэг оператор буюу нэг зуухны машинч ажиллана. За мэдээж терм дээр бол нэг термийн машинч ингээд тоног бүр дээр нэг нэг хүн ажиллаж явж байгаа бидний нэг нийтдээ бол нэг ээлжинд бол нэг 17 хүн бол ажиллаж явж байгаа. За ээлжийг бол ээлжийн ахлахч буюу ээлжийн дарга гэдэг нэг хүн бас өдөртөж ажиллаулдаг. Ийм байна. Хэвийн байгаа юу ажил те? Одоо бол ажиллагаа бол хэвийн явагдаж байна. За өнөөдрийн төвшөнд бол бид нар энэ турбиндээ бол одна цахилгаан ачааллын горим нь болохоор 140 мегаваттын горим барьж байгаа. За энэ дээр бол өх уурын боловсруулалтаа бол бид нэр 500 дээр бол тэнцүү хуваарлаад ингээд ачаалаасаа амарвал бид нэр цагт 180 тонн уур үлдлээ, 160 тонн уур үлдлээ гэдэг нь бол энэ 100 дээр тохируулаад ингээд авчдаг. За энэ бол манай ээлжийн ажилчдын бол зааварчлага авдаг өрөө. Энэ өрөөг бол манай ажилчид өөрсдөө их санаастагаар энэ өрөөг бас тохижуулаад одоо жишээл энэ ширээ сандалт энэ шкаф юм уудыг бол яг өөрсдийнхээ гарын дарах материалыг ашиглаад ингээ хийсэн байгаа даа. Тэгээ ийшээ ингээ ээлжийн мастерууд ингээ ордог тийм үү? Энэ өрөөнд их заа энэ шкаф энэ бол цагаан хаягдсан шил мөлийг ингээ ашиглаад энэ шкафыг гарын дүүтэй хүмүүсээрээ өөрсдөө эднэр хийгээд ингээ ээлжийн мастер бичиг өрөмтэй ингээ хадгалдаг. Ийм юм уудыг бол өрөөг бол бас ингээ тохижуулсан байна. За сая түрүүн яриадсэн нөгөө нэг процесс үйл ажиллагаа гэд яриадсэн шүү дээ тийм үү? Энийхээ за суучих суучих. Энийхээ хүрээнд болохоор бид нар түрүүн ярьсан ажлын заавар стандарт үйл ажиллагааны журам гэд нэг боловсруулсан байгаа тийм. За энэ дээр бол би зөвхөн нэг жишээ аваад хэлчихлээ. Одоо жишээлбэл 100-нд одоо хүлээлэг хийдэг юу хэв ажил гэж байна тийм ажилбар байна. За энийг болохоор бид нар бас баталгаажуулаад нэг АИС-ийнхээ хүрээнд энийг бол баталгаажуулсан байгаа та. За энэ болохоор бид нар хийгдэх ажлууд маань ажилбарууд энэ дээр бичигдсэн мэт ямар ямар ажлыг хийх вэ? За энэ хийх зорилго нь юу байдгийг нэгдүгээр тийм ба хамрах хүрээнд ямар ямар ажлыг хамрах хэвээр. За энэ дээр ямар ямар бүртгэл хөтлөх хэвээр тийм ээ шуурхай ажиллагааны бүртгэл байх юм уу? Онгийн үзүүлэлт байх юм уу гэвэл анхны шатны бүртгэлүүд нь юу байх хэвээр? Энийг хэн хариуцах хэвээр? Үйлдвэрлэлийн албан хариуцах хэвээр юм уу? Цэг хариуцах хэвээр гэдэг тийм ээ. За ингээд энэ дээр бол холбогдох бичиг баримт нь юу байх хэвээр? Ингээд аюулгүй ажиллагааны дүр байх юм уу? Техник ажлын дүр байх хэвээр. За энэ дээр бол юу ямар төхөөрөмж байгаа гэдэг нь бол ороод ирчин.
Дараагийн ажиллах газар маань химийн цех тий. Дараа нь байгаа юу? Хим цехийн дараа бол одоо байгаа. Одоо бол бид нэр би хим цехийн ажлыг болохоор хин техникийн бодлогын хэлцээнд дараа амар төвшөнд өгөөд амар төвшин маань хим цехийн дараа дээр тав хүнийг авчиж ингэж танилцуулахар болчихно. За сайн байна уу та? За сайн байна. За таны ажил бол үндсэндээ дуусчих тий. Би бол үндсэндээ ажлаа бол танилцуулаад дууслаа. Одоо ингээд тав хүн хим цехийн үйл ажиллагаа буюу одоо хим цехт хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрийн талаар манай техник бодлогын хэлцээнд дараа амар төвшөнтэй ингэж уулзаад ажлаа ярилцаад тэгээд дараа дараачихаа ажилд орно үсттэй. За ярилцлаа. За баярлалаа. За ажиллаа. За нэгэн томоохон төслүүд бол хэрэгжсэн байна тийм байна тийм. Ер нь бол манай станцын хувьд бол 68 онд анх байгуулагдсан. Тэрнээс хойш бол одоо 45 47 жил ажиллаж байна. Тэгээ ер нь сүүлийн энэ жилд бол манай технологийн шинжилгээний талаар бол нэлээд их ажлууд хийгдэж байгаа. За тэрний нэг томоохон ажил нь бол одоо манай станц бол Чингис Бондын өнгөөр хөгжлийн банкны санхүүжилтээр ингээд 50 мегаваттын турбиныг өргөтгөлийн ажлыг бол 2013-аас 14 онд 11 сарын хугацаатай богино хугацаанд бол хэрэгжүүлж байгаа амжилттай дууссан. Одоо тэрнээс хойш бол энэ тоноглол маань бол одоо бүтээгдэхүүнээ үйлдвэрлээд хэрэглэгч залхаан дулаанууд өгөөд ажиллаж байна. Хим цех дээр одоо энэ ард гаргаж байгаа тоног төхөөрөмж бол одоо 2013 оны ёо 14 оны 7 сард эхэлсэн 15 оны 6 сард дууссан юм төсөл байгаа. Хим цехийг буцах хоосонсын шин технологи шийдвэрлэх юм төсөл байгаа маа. За энэ төслийн нийт өртөг нь бол 4.7 тэрбум төгрөгийн өртөгтэй байсан. За энэ өртгийг стац өөрийнхөө хөрөнгөөр энэ төслийг хэрэгжүүлсэн байна. За ингээд одоо амжилттай хэрэгжээд өнөөдрийн байдлаар энэ төсөл маань амжилттай байна гэж явж байна. За энэ төслийг хэрэгжүүлснээр гарах үр дүнгийн хувьд бол одоо бид нэр хуучин технологийн хувьд бол хүч шилд их ажилладаг байсан. Жилд одоо 110-аас 120 тонн хүч шилд ажилладаг байсан. За энэ шил технологи хэрэгжүүлснээр бол хүчлийг бол ерөөсөө огт ашиглахгүй байсан. За энэ бол маш хортой байсан гэдэг. За шилтийн хувьд бол одоо маш их болсон. 10 жил одоо 10 тонн хүч хэрэгждэг болсон. За энэс болж хүч шилд хэрэгжихгүй болсноор жилдээ бол бид энэ тусгах химийн тусгах материалаас 105 сая төгрөгийн нэмэлт бол гаргаж байгаа. За мөн одоо хаягдл усыг дахин ашигласнаар бид бол жилдээ 11 сая төгрөг. Сард 11 сая төгрөгийн нэмэлт бол гаргаж байна. За ингээд станцын дотоод хэрэгсэл юу дотоод алдагд уу концентрат алдагд уу бид бол 2-3% бол буудаж цацсан. За энэ төсөл бол одоо үнээр бид бол үнээр сайхан амжилттай хэрэгжсэн. За ингээд энэ бол байгаль орчин биелэлтэй эн ногоон юм тэгэл баг гэж хэлж үздэг. Хим цехийн дарга хандаа ирсэн байна. Ингээ та бүхнийг бол хим цехийн даргатай уулзъя. Манай хим цехийн дарга өдөр тутмын ажил хим цехийн ерөнхий онцлог. За тэгээ айс уу талаар За ярилла. За танд амжилт хүсье. За сайн байна уу? Баахан ирчүүдтэй уулзаад яваад исэн юм хэвтэй өн цехийн дарга хийж байна тий. Тэгэхээр та яг хэдэнээс эхэлж энэ станцд ажиллаж байна? Хэдэн жил энэ бол одоо энэ станцд бол нийт 34 жилдээ ажиллаж байгаа. За яг энэ станцд яг энэ станцтай. За энэ цехийн дарга ажлыг бол нэг 12 жил хийж байна. Тий. Юм энэ эмхтэн өн энэ их дуу чимээтэй газар бас ихэнх нь ирчүүд байдаг бах тий ажиллагад хүндрэл байх уу ажиллагад хүндрэл нэх байхгүй яагаадгүй мэрэгжлийн чаддаг ажлаа хийж байгаа учраас за эмхтэй хүний хувьд одоо яг манай 10 цехтэй тэрний ганц эмхтэй дарга нь ерөөсөө станцын хэмжээний анхны эмхтэй цехийн дарга тэрээр бас их бахархаж явдаг юм би тий бас их чухал хүндрэл өдрсөн байх шүү өнөөдрийн байдлаар энэ цех яг хэрэглэгч нарт яг ямар үүрэг бүтээгдэхүүн нийлүүлж байгаа юулээ. Хим цех гэхээр зэрэг бас жоохон нөгөө мэрэгжлийн бус биднэрд бас жоохон ойлгомжгүй байна л да. Та тийм учраас жоохон тайлбарлах боломж байна уу? За, хим цехийн хувьд бол нэгэн нарийн мэрэгжлийн ийм цех. За, манай үндсэн чиг үүрэг нь бол одоо дулаан цахилгаан үйлдвэрлэж байгаа
энэ станцынхаа уур усны алдагдлыг нөхдөг тасралтгүй давсгуужуулсан буюу зөөлрүүлсэн хиймийн боловсруулалт хийсэн технологийн шаардлагыг хангасан ийм усаар тасралтгүй хангаж станцын найдвартай ажиллагааг хангадгаараа онцлогтой. Аа мөн одоо уур усны химийн гормыг тасралтгүй техник ашиглалтын дүрмэнд нь бариулж ажилладаг бүхэл бүтэн одоо шуурхаа лаборатори одоо өндөр зэрэгтэй лаборантууд ажиллаж байгаа. Тэргээрээ бас их онцлогтой ийм зэх байгаа. Танайдэр бол сая шинжилтүүд хийгдсэнийг бол холбоот хүмүүс ярьчлаа. Тэгэр ер нь өдөр тутмын ажил яаж өнгөрдөг юм бэ? За өдөр тутмын ажил бол ерөөсөө 24 цагаар тасралтгүй үйл ажиллагаатай. Ерөөсөө сая миний хэлдэг хоёр одоо өндөр даралт дунд даралтын станц манайх чинь хоёр станц нь хамттай байдаг цех ялгаа нь бол онцлог нь бол за тэгээ тасралтгүй усаа одоо химийн боловсруулалт хийгээд тасралтгүй өгч хангаж өгнө. За химийн гормоо тасралтгүй барьж байгаа. За мөн гадаа ирж байгаа нүүрсний шинжилгээг хийж одоо хяналт тавьж хүлээж авч байгаа. За тэгээ одоо ISO-гийнхаа хувьд бол одоо шинэ ISO-гийн төсөл хэрэгжүүлснээр бас манай дээр одоо тэр бичих баримтын хөдөлтийг кодчлуулад процессыг 12 процесс энэ дагуу ажилладаг. Аа тэгээ анхан шатны бүртгэлийг бол манай дээр бол маш сайн хөдөлж байгаа 18 бүртгэлийг одоо албан тушаал бүрээрээ хөдөлж явуулж байгаа. Бүгдээрээ кодчлуулж баталгаажуулсан ийм шинэ бас айсгүй хүрээнд нэлээх юм хийгдсэн 6 журмыг бас мөрдөж бол ажиллаж байгаа. За бичиг баримтын тэр мөрдөх журам, дотоод аудитын журам, одоо үйл тохирлын журам гэх мэтчлэн гээд одоо үйл тохирол аль гаргуулахгүй төлөө энд бүх хүмүүс шат шатандаа ажиллаж байгаа. Процессынхаа дагуу ийм үүрэгтэй. Ер нь ISO гэдэг стандартыг танах хэрэгжүүлснээр танай цех дээр ямар ахиц төвчлүүд гарсан бэ? За ISO төсөл хэрэгжүүлснээр бидний хамгийн их хүсэж хүлээжсэн хүлээлт ихтэй байсан одоо энэ шин технологи маань энэ төсөл хэрэгжсэн. Одоо энэ ч бас нэг хэдэн жил хүлээгдээд мөнгө төгрөгийнхөө асуудлыг бас шийдэж чадгүй хүлээлттэй ийм байсан. Тэгэхээр 1976 онд анх манай энэ ус бэлтгэлийн хэсэг ашиглалтанд орсон байдгийг. Тэрнээс хойш нэгч шинчил манай энэ хэсэг дээр хийгдээгүй. Тэгээд тэрнээс хойш одоо яг хэрэгжилж байгаа энэ технологи маань манай Монголд байдгүй. Хөхрийн хүчлийг хэмжээгээр хэрэгэлдэг одоо жилдээ 100 тонн, шүлтийг нэг 100 тонн ингэсэн ийм хортой боцоодыг маш ихээр хэрэгэлдэг. Ийм хуучирсан ажлын байрны эрсдэл өндөртэй ийм технологи байсан. Энийг бол одоо энэ дэлхийн дэвшилтэд ус боловсруулах шин технологиор бүрэн хадж чадсан. Үүний үр дүнд бол ерөөсөө манай дээр бол ажлын байрны эрсдэлгүй болсон. Одоо хүчин шүлтийн тэр хэрэглээ 100 байхгүй болсон. За химийн горим бол сайжирсан. Тэрнээс хамаарат одоо үргэлжийн үлээлгээр хайжсэн конденсатын алдагдал буурч техник эдийн засгийн үзүүлэлтэнд бол маш сайнар нөлөөсөн. Олон сайн давуу талтай ийм төсөл бол яг энэ ISO төслийн хүрээнд бол асуудал бүрэн шийдэгдэж чадсан. Ийм сайн талтай төсөл болсон. Та түрүүнд ярианда дурдлаа энэ нүүрсний чанар ямар байгааг шинжилдэг гэж тий. Өнөөдрийн байдлаар танах чинь ханаас нүрс авч байгаа юу лээ? Багнуураас тий. Багнуурын уурхайн нүрсний чанар ер нь одоо та маш олон жил ажиллаж шít. Энэ хугацаанд чанар хэрхэн өөрчлөгдөж байна? За багнуурын уурхайн нүрсийг бол манайх одоо ингээ 100% хэрглэж байгаа. За 2005 онд би анх энэ цэгийн даргаар бол ажилласан. За тэн дээр миний тавьжсэн ганц зорилго бол ерөөсөө нүрсний чанар муугаас манай зуухнууд доголддог. Найдвартай ажиллагаа алдагддаг. За олон жил ийм явж ирсэн байгаа. За тэгээ 2005 оноос эхлээд ямар ч гэсэн нүүрсний чанарт анхаарат нөгөө богоон буцаалт гэдэг юм ийм анх удаа хийж эхэлсэн. Шууд буцаадаг. За 5 оноос хойш бол ерөөсө тасралтгүй муу чанартай богоон ирэхэд бол буцаасан. За иннээс хамаарат бол манай нийлүүлэгч байгаа нүүрсний илчлэг чанар сайжирсан. Иннээс хамаарат манай станцын горим ажиллагаа сайжирсан. Одоо өдөрт гэхдээ чинь хэдэн тон одоо богоон нүүрс ирээд чанаргүйгээд хідэн буцаж байна. Өдөрт юм уу, сард юм уу, тоом оо багцаар хэлэх юм бол одоо нэг багцаалтад яг эн чинь сар сардаа ондоо бас яг тэгж хэлэхэд бас хэцүү. Ер нь чанар нь ямар хөө? Ер нь бол боонууд бол нэлээд буцсан шүү дээ. Одоо буцдаг учраас нийлүүлэгч компани манад сайн чанартай нүүрс бол нийлүүлж байгаа.
Та мэдээж чиглэл авсан байх. Бидний дараагийн ямар цехтэр авчиж өгөрэй гэсэн. Танай цехтэр ерөнхийдөө ажиллаа болчлоо тий. За. Одоо манай цех бол мэдээж усаар хангадаг цех байгаа. За тийм бол би дараагийн цехтээ бол нөгөө нүүрсээр түлшээр хангадаг бэлтгэн нийлүүлдэг ийм цехтэр авчиж та бүдээ хөргөж өгнө. За хамгийн хуу. За тий. Энэ салбарын одоо гол одоо бахархмаа зүйл юу юм бэ? Одоо бидний бахархал бол ерөөсөө эрчим хүчний гал голомтороо л бахархаж байна да. Баялаг үйлдвэрлэж байна. Цэглэгэн эрчим хүч үйлдвэрлэж байна. Дулаан нар хангаж байна. Тэ? Тийм учраас гал голомтороо бахархаж байна. Нийслэлийн гал голомт. Тэ? Нийслэлийн гал голомтод ажиллаж байгаа. Энэ чухал бас. Бүх хүмүүсийг дулаахан байлгаж байна. Гэрэл цахилгаантай байлгаж байна. Бүх хүмүүсийн ая тухыг хангаж ажиллаж чадчихаа. Ийм сайхан үйлдвэртэй байгаа да. Маш их баяр бахархалтай байгаа. Өнөөдөр чинь гадаа сайхан нартай хавар ирчихэж та бүхний ачаал бас багасад ирэх дулаархтай зэрэгцээд ачаал багасн дулаантай зэрэгцээд одоо бидний сэтгэл санаа хүртэл тайван болно шүү дээ. Тий бид нар чинь улирлаараа сэтгэл зүйтэй хүмүүс шүү дээ. Ер нь бол Эрх хүмүүсчтэй танилцуулах нэвтрүүлэг маань дулааны 3 дугаар цахилгаан станцаас та бүхэндээ үргэлжлүүлж хүрч байгаа. Тэгэхээр за таны ажил бол болсон тий. Дараагийнхан цехийн дараахад ямар ч намайг уулзуулад бид хэрэг уулзуулад өглөө. За ингээд манай цехийн ажилтай бол сая ингээд танилцаа, цехээ танилцуулаад одоо би дараагийн цех болох төсөлт дамжуулах цехийн дараа төвшин сайханда хүлээлгэж өгч байна. За сайн байна уу та? Сайн байна. За сайн явцгааж байна. Оо сайхан. За за таны ажилд өндөр амжилт хүсье. Баярлалаа гэж. За. За бид танил хүн нэвтрүүлгийг хийгээ явж байгаа мэдээж бас чиглэл мэдээлэл ирсэн бах те. Танай цехийн үйл ажиллагаатай танилцъя. Төвшин төсөлт дамжуулах цех. За төсөлт дамжуулах цех маань үндсэндээ 4 ээлж, за 2 хэсгээс бүрдсэн. За Багнуур уурхагаас ирж байгаа нүрсийг хадгалаад, за 100 руу түгэх яг ийм үндсэн зорилготой цех. Одоо бол талбай нөөц маар нэг 50 гаруй тонн нөөцтэй. Ийм их ачилж чадалтай ажиллаж байгаа. За өндөр дээр бол бид түүхийн нүрсийг зөөхөнд бол өндөр дээр 400. За нам дээр бас 400 ингээд үндсэндээ бол за 12 бункрыг бол үндсэндээ дүүргэж явж байгаа. Ийм хүчин чадалтай ажиллаж байгаа гэдэг. Ер нь бол ачаал ямар байна? Ачаал ер нь одоо өвлө ачаал арай бох болов гэх. Одоо айл гайгүй болж ирж ачаал жоохон багасч ирж байгаа. Та цагт өнөөдрийн байдлаар хэчнээн хүн ажиллаж байгаа вэ? 127 хүнтэй. За 127 маань үндсэндээ 4 ээлж 2 засруу хэсэг гэж салчиж байгаа. За 4 ээлж маань болохоор 24 48-ийн гараагаараа явчихна. За 2 ээлжийн засвар маань өдөртөө засвар халигдсан юм шиг. Ийм хөрөлтөө. Тэгээ 11 инстед тэнэг ажилчин үндсэндээ өдөртөө шилжэж байна. Нүүрсний нөөц ер нь ямар байгаа вэ? За ер нь яг хуу өвлө ачаал үед 70 сая тонны нөөцтэй байх хэрэгтэй гэж. 70 сая. За тэр нь бол одоо үндсэндээ 15 хоногийн нөөцтэй байх гэсэн шаардлага тавигддаг. Одоогийн байдлаар талбай дээр бол 50 гаруй сая тонны нөөцтэй л талбай нөөц хийж байна. Одоо үндсэндээ богооны хос богооныг бол татаж авч байгаа. Зураглыг тав хаарч байна. Тэ мэ? Өдөрт ер нь хичнээн богоон нөөс буудаг юм бэ? За өвлө ачаал үед бол нэг 100 богоон бууштай гэдэг үлээ. А 100 бол харьцангуй бас ачаал багасгаар 35 өдөгч 50 богоон гэж явчихж байгаа юм тий. Нуух ачаалаас их нэлээд шалтгаалж байгаа. Бид одоо танаад ирэхээс өмнө нэлээд олон цехүүдээр орлоо, үйл ажиллагаатай танилцлаа. ISO стандарт бол тухай цехүүд дээр бол үр дүнгээ өгөөд ажлууд бол хийгдсэн байна гэдгээр нүдэн дээр харагдчихээн. А танаа дээр одоо яг ямар ямар үр дүнгууд гарч ирвэ? Нөхөс стандартыг хэрэгжүүлснээр. ISO хэрэгцээр манаадэр бол үндсэндээ бүтээмж сайн дэвшилж байгаа. Үндсээр ажлын байрны нөхцөл сайжирж байгаа. Энэ цаг хөдлөгж байгаа бичиг гэрэмтүүд маань яг нэг стандартад ороод за ирж байгаа буулгаж байгаа богоо маань яг нэг юунд бичиг гэрэмтэй бүрдүүлэлт хийцэн. За хин хинтэй харьцаж буулгах үү гэдэг одоо цэг болчихсон байна. Энд бас зөндөө байна та. Сайжирсан бол зөндөө ISO хэрэгжүүлсэн. Хэрэгжээгүй байсан бол яах байсан юм бэ гэдэг бодол байдаг ба танд ер нь хэрэгжээгүй байсан бол бас ямар ямар хүндрэлүүд гарч багдггүй байсан юм. Тийм үү. За энэ маань хэрэгжиж эхэлснээрээ за хүмүүсийн хариуцлах маань хамгийн гол ихтэй эхэлж байгаа. ISO хэрэгжүүлснээр хүмүүсийн хариуцлага хүнд өгж байгаа тэр өгөөж гэдэг маань айгүй. Хүний зан үйл их төлөвшүүлчихэж байгаа л ISO хэрэгжүүлчихсэн зологдоод байна. Хүн яг ийм ажил хийх ёстой. Аа яг тий. За үйлдэл өнгө төлөвшөөд. За үнэхээр ISO гэдэг маань ийм
юм хийгээд энийг бид нар хэрэгжүүлэх хэрэгтэй байна гэдэг нь үндсэндээ ажлын байранд орох хэрэгсэл харагдаад байна. За тэгэхээр өглөө бид 8-7 цаг 30 минут гэхэд танай станц дээр ажилласан. Тэгээд ерөөдөө цэхүүдтэй явж станцын үйл ажиллагаатай танилцлаа. Ингээд станцын дараа нар ер нь бол энэ ажилчдын ярьж байгаа зүйл хэмбэл ISO гэдэг ийм стандартыг хэрэгжүүлээд манай станц шал өөр болж байна гэдэг ийм зүйлийг ярьж байна. Тэгээд яг энэ ажлыг гардаад цохион байгуулад хийсэн төслийн удирдагч таник гэж одоо ажилтнууд хэллээ. Тэгээд орж ирээд ерөөдөө мэдээлэл авъя гэд ер нь яг энэ төлөвсөн хэмжээндээ энэ стандартыг хэрэгжүүлсэн үү? Ямар одоо хүндрэлүүд гарч ирсэн бэ? За манай компани үйл ажиллагаа маань ерөнхийдөө өргөн царах хүрээтэй учраас ажил дээрх процесс зурах, баримтжуулах, шаардлагад нийцсэн стандартын шаардлагад нийцсэн хөрвүүлэх тэ. Хөрвүүлэх нийт ажилчдыг жигд ойлголттой болгох. За хандлагыг нь өөрчлөх зарим тал дээр болохоор бэрхшээл тодорхой хэмжээгээр байсан. А цаашдаа энэ хүү ажлыг бид бүхэн хөвшүүлж улам сайжруулахаар бид бүхэн зорио ажиллаж байна. Цаашдаа ямар ажил хийхэд зорж байна? А тэгэхээр цаашдаа бидний хийх нэг чухал ажил байна. За яг нь ISO 9001 чанарын удирдлагын тогтолцоог ингээд хэрэгжүүлсэн байгууллага болчлоо гэд. Энэ бол нэг хэрэг. Үйл ажиллагаагаа хийсэн ажлаа тодорхой хэмжээний тэр дотоод гадаад аудитаар үнэлүүлээд ингээд эцсийн түндээ бол энэ стандартыг хэрэгжүүлсэн байгууллага боллоо гэж ингээд сертификат авчих. А ISO-гийн хамгийн чухал зорилго бол энийг байнга яаж тогтвортой цааш нь авч явах уу, байнга үйл ажиллагаандаа хэрэгжүүлэх үү, тогтвортой энэ менежментийг хэрэгжүүлсэн байгууллага болох уу, болж чадах уу гэдэг дээр л байна. Тэгэхээр одоо манайхны ерөнхий үйл ажиллагаа бол яг энийг яаж хэрэгжүүлэх вэ гэдэг дээр бүх үйл ажиллагаагаа бол төвлөрүүлж байгаа. За мэдээж станцын үйл ажиллагаа гэдэг бол техникийн үйл ажиллагаа гэдэг бол өөрийн тогтсон дэгж аяж журмаараа явчиж байгаа. Тэгэхээр би одоо хүмүүстэй хилж байгаа одоо тавьж шаардлага тавьж байгаа гол ажил бол та нар асуудлыг зөвхөн нэг талаас нь хараад байна. Техникийн талаас нь тий. Нөгөө удирдлага менежментийн талаасаа хүмүүстэй үүрэг чиглэл өгдөг, шалгадаг тий. Энэ процессыг давхар авч явах хэрэгтэй гэж. Одоо бол манай дунд чатны удирдлага цэх хилцийн дарга нарын хийх ажил гол ажил бол яг энэ дээр төвлөрч байгаа. Одоо оны ихний 2 сар хийсэн ажлаа дүгнээд ч бас би хийсэн. Та нар бол яг энэ чиглэлдээ одоо тий. Нөгөө сертификат авчаад жоохон пауза тавьшаад байна. Одоо юм байхгүй. Энэ үйл ажиллагааг тогтмол хэвшүүлж, амжилт хэвшүүлж тэгээд нөгөө тавьсан гол зорилт нөгөө хэтийн чиглэлтэйгээ ойлдуулж яах юм авч явах. Энэ менежментэд тэг зөв авч явах гэдэг л байгаа. Энэ бол одоо хамгийн чухал одоо ISO тоолбогдолж хийх ажил бол энд байна. Энэ төрийн хэмжээний компаниуд ер нь их өрлөгөн байдаг, зардал өндөртэй байдаг гэж шүүмжлэгддэг. Тий. А та яг энэ зардлаа бууруулах чиглэлээр ямар ажил хийж байна? Тэгээ одоо наад зах нь тий. А бичиг цаасны зардал. Яг энэ дээр одоо өөрөө шинжилгээд хийж байна. Борлуулалтаа нэмэх ёстой тий. Үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүний тоо хэмжээ нэмэх ёстой. Тэгснээр бид нэр борлуулалтын орлого нэмэх ёстой тий. За энэ нэг тал. А нөгөө талаар энэ үйлдвэрлэл дээр орж байгаа зардлыг бол тодорхой хэмжээнд бууруулах ёстой. Зардал олон төрлийн зардал байгаа. 30 хэдэн төрлийн зардал байгаа. Зардалдаар эдэлж байгаа гол асуудал бол мэдээж одоо тэр нөөс төлжтэй. Гэлийн цалин хөлс гэж ингээд зардлууд байгаа. А тэгэхээр ерөөсө хүмүүсийн өөрсдийнх нь үйл ажиллагаатай холбоотой өөрөөр үйл ажиллагаа нийтлэг үр ашигтай байдал биш үү? Тэрийг сайжруулах юм бол зардал хэмнэх ёстой гэдэг ингээд тооцогдохгүй зардал яваад байна шүү дээ.
тооцч болдгүй, хэмж чанж болдгүй юм зардалд гараад байгаа. Тэгэхээр менежмент сайжруулах гэдэг чинь ерөөсөө үйл ажиллагааны энэ зардлыг бууруулах хамгийн гол асуудал байх. За мэдээж цаасан дараа хад үчих юм бол би чиг цаас одоо тий томилолт сургалт гэж тодорхой хэмжээний зардлуудыг за бүгдийг нь одоо ингээ хасаад байж болох бас болохгүй. Яг тэгвэл тодорхой хэмжээний зорилт төрхийн тулд тий сургалтыг явуулах хэрэгтэй. Сургалтыг одоо жишээлэх юм бол бид нар энэ менежмент хэрэгжихээс өмнө тодорхой хэмжээний одоо нэг 200 сая төгрөгийн сургалтын зардалтай байсан тий. За тэр сургалтаар юу хийж исэн гэдгийг өнөөдөртэй харьцуулах юм бол одоо айсотаа хамааруулаад ингээ явуулсан сургалтыг аваад үзэх юм бол давхарсан цоогоор 1200 хүнийг хамруулсан байна. Тий. Гэхдээ миний сургалтын зардал бол өмнөхтэйгээ адилхан байна. Тэгэхээр тодорхой тооны нэг сургууль одоо коллеж тий. Мэргэжлийн үйлдвэрлэлийн төв биш, сургалтын үйлдвэрлэлийн төв эндт очдог сургалтууд бол байгаа. Тэгвээ би илүү их сургалтыг хүмүүст хүргэж хийж чадсан байна. Яг тэр зардалтай багтаад гэдэг. Тэгэхээр энэ үйлдвэрлэлийн үйл ажиллагаанд нөлөөлөх тэр үр ашиг дээшлүүлэх тэр чиглэлийг илүү үр дүнд хүргэх юм бол зардал бол аянда хэмнэх боломж үүсдэг. Хүмүүс өөрийнх нь ажлын байран дээр байгаа үйл ажиллагаа ингээд химжээд тэ өөрийнх нь үр дүндээ холбоод ирэхээр үйлдвэрлэлийн тогтвортой тасралтгүй ажиллагаа юм уу эсвэл одоо үйлдвэрлэлийн тоо юу химжээв шүү дээ. Тэрийг өсгөхөд нөлөөлөх тийм л арга хэмжээнүүд доор шатандаа тасралтгүй явагдах энэ л процесс хийг тасралтгүй хэрэгжүүлэх энэ л гол зорилго байна. Энэ шууд зардалтай байлтад яваад байна. Таны ажил өглөө ямар ч 7:30 гэхэд эхэлдэг юм байна, ирдсэн байдаг юм байна тий. Хэд гинш явж байна, харж байна. Ажил ихтэй байна уу та? Үгүй яах вэ? Ажлын дараа хэрэг ажилтай байдаг юм байна. Ажил бол яах вэ? Тэр хөдөлмөрийн хуулийн хүрээнд л 8 цагт эхлээл 5 цагт тардаг тэр хэмжээндээ л явна шүү дээ. Тэр ажиллуул гэж шахаж шаардах илүү цаг ажиллах явдал бол станцд бол дотор бол байн гардаг. Яг тэгвэл тодорхой хэмжээнд тэр тий. Аврын нөхцөл байдал үүсдэг ч юм уу тий. Эсвэл гэртээ амарч байгаа хүнийг дуудаж ажилуулах ч юм уу тийм нөхцөл байдал бол байн гарна. Байн гарна. Яг тэгвэл дотор үйлдвэрлэлийн үйл ажиллагаа тасралтгүй явж байгаа. Одоо холбогдуулаад. А тэгэхээр миний хувьд бол сүүлийн бас 2 жил хэрэгжүүлсэн нэг ажил байгаа. EOPS гэдэг системийг нэвтрүүлсэн байна. Ажлын байрыг тий. Компьютерийн нэгдсэн хяналт удирдлагын системд. Одоо манай бүх бичиг баримтууд ирсэн бичиг баримт гэдэг юм уу бүх хүмүүсийн ажлын төлөвлөгөө тий. Хүмүүсийн одоо ирц тий. За тэгэл бусад санхүү техник эдийн засгийн үзүүлэлтүүд энэ трийг бол бүгдийг манай EOPS систем дээр ингээд хянчиж байгаа. Тэр утгаараа зөвхөн ажлын байран дээр биш гэхэд одоо гадаад дотоод томилттой байх ч гэсэн тий. Тасралтгүй ажиллах хэмээд үүрэг даалгавар өгөөд явчих. Энэ системийг бол бүрдүүлсэн. Ажлын цагийн хувьд бол мэдээж одоо ажлын ачаалл өндөртэй байгаа тий. За зөвхөн 8 цагтаа багт нь явна гэсэн тийм хатуу зорилго бол байхгүй. Өөрөөр амьдралын хөвшил бол одоо энэ дотор ингээд юу болцсон учраас тэнд бол нэг тийм ачаалльтай байна ч гэдэг юм уу. Илүү их ажиллаж чинь гэдэг юм уу. Тийм ойлголтонд бол нэг тийм. Станцын дарга гэдэг бол бас мэрэгжлийн хүн байх хэрэгтэй тий. Иймч ч юм уу тий, сэтгүүлч ч юм уу станцын дарга хийх боломжгүй тий. Та энэ салбарт хэдэн жил ажиллав? Одоо ч 32 дахь жилдээ ажиллаж байна. 1984 оноос эхэлж ажилласан байна. Анх 4-р цахилгаан станцт ээлжи монтер гэдэг ээлжинд яваад монтер хийж их ажилласаа эхэлсэн. Тэгэл тэнд чи 12 жил, 13 жил шахаа ажилласан. 4-р станцад. Тэрний дараа бол энэ төв эрчимчийн систем гэж байна. Тэнд дээрсэн спичийн үндэсний төвд ажилласан. Бас яамд ажилласан. Тэгээ одоо энэ дээд бол 2 жил болж байна. 13 оноос хойш. Бодлого гаргахад нь ажилласан байна. Нүүрс одоо дулаан гаргахад нь бас ажилласан байна тий. Энэ бол бүх шат амжилтаар бүх шат амжилтад бол ажилласан гэж хэлж болно. Тэгэхээр утгаараа ер нь бол станцын ажлыг хийхэд ер нь дөр мэдээж одоо тэр менежер гэдэг ойлголт бол байна тий. А тэгвэл яг энэ мэрэгжлийн талаас нь авч үзээд зөв менежмент хийх гэдэг тэрийг л илүү авч үзэхгүй бол дурын одоо тий тийм MBA гэж яриад байгаа тэр яриад шүү дээ тийм үү. Тэр бизнесийн удирдлага тэр чиглэлтэй л хүн арга хийнэ гэж хэлэх юм бол ойлголт бол байхгүй. Эхлээд одоо өөрийнхөө юугаар аваад үзэх юм бол хүндрэлтэй л байх болно
гэж бодож байгаа. Ягаад гэвэл шууд үүрэг даалгавар өгөө чиглүүлээтэй. Ингээ хөтлөө даалгавар явах хэрэгтэй байхгүй дараа гэж бол. Миний хувьд бол яг ерөнхийдөө хамт олныг ингээ дотор нь хөтлөөд манлайлаад аваад явах гэдэг тэр тал дараа бол мэрэгжлийн үүднээсээ бол асуудал аваад явах тийм хэмжээнд л гэж болгож байгаа. Одоо айхтар сайн гэж багтаад авч маллаа. Тэгэхээр ер нь манай эрчим хүчний компаниуд нөгөө айгүй олон жил болсон тоног төхөөрөмж шинжилж чадахгүй байгаа, айлгдл хуйчралтай байгаа. Үүн нэмэхгүй л бол ерөөсөө эрчим хүчний салбар маань илгээрээ хөвтөх гээд байна гэдэг энэ зовлон бол байнга л одоо та бүхний зүгээс ирдэг. Харин танай станц дээр ирээд ажилласан чинь бас ч энэ салбар маань тий хөгжиж дэвжээд байгаа юм байна, болоод байгаа юм байна гэдэг энэ сэтгүйг бол би өөртөө одоо авсан бай авлаа. Тэгэхээр бидний одоо энэ нэвтрүүлгийн хүсэлтийг хүлээж аваад нэвтрүүлэгт маань оролцоод станцаа танилцуулсан танд маш их баярлалаа. Таны ажилд өндөр амжилт хүсье. Тэгээд би асуугаагүй та бас нэг ярьчихмаар юм байсан уу? Тэгээ тэгээ. Яг сүүлийн чи асуулттай холбогдуулаад яг одоо сүүлийн хэдэн жилийн хугацаанд бол бас яг ингээд эрчим хүчний салбар тий санхүү эдийн засгийн боломжийн хувьд бол гайгүй болж ирлээ гэдэг тий ингэж хэлж байна тийм үү? Энэ бол бас 2-3 шалтгаантай. Нэгдүгээрт бас маш тодорхой төслүүдийг одоо бодлого хүрээнд засгийн газраас яамаас аваад хэрэгжүүллээ. Тухайл манай станц тар 50 мегаватын өргөтгөл хийдлээ. 4-р цахилгаан станц тар 123 мегаватын өргөтгөл хийдлээ. Амгалангийн дулааны станц баригдлаа гэдэг нь шүү дээ. Энэ чинь нөгөөт үйлдвэрлэх хүчин чадал нэмэгдчихэв тий. Цаана хэрэглээ байгаа учраас үйлдвэрлэж байна. Эрчим хүчний хэрэглээ бол үйлдвэрлэл бол хэрэглээ байгаад үйлдвэрлэл зэрэг явагддаг учраас тий. Тэгэхээр үйлдвэрлэл нэмэгднэ гэдэг чинь борлуулалт орлого нэмэгдэж байна гэсэн нэг тал. Энэ бол бас тийм оновчтой зөв тийм шийдвэрийг тухайн цаг үед нь гаргаж хэрэгжүүлсний үр дүн гэж ингэж нэгдүгээр үзэж байгаа. А нөгөө талаар бол бас сүүлийн 3-4 жилийн хугацаанд эрчим хүчний яамнаас зохицуулах хорооноос энэ үн тарифын зохицуулалтыг бол маш зөв тий цаг хугацаанд нь оновчтой авч хэрэгжүүлж чадсан учраас санхүүжилтийн хувьд бол бас энэ станцууд эрчим хүчний үйлдвэр компаниудыг тодорхой хэмжээнд алдагдлгүй байлгах энэ бодлого нь бол бас хэрэгжсэн, давхар хэрэгжсэн. Ингээд бас шат шатандаа энэ салбарын ажлыг бол хэрэгцүү авч явж байгаа учраас энэ бас гадны хүний олж хэд ингээд харахад бол үйлдвэрлэлээр харагдаж байна гэдэг нь бол бас бодлого хэрэгжүүлтийн бас зөв ингэж хэлхий холбоо харилцаа уялдаатаа зөв авч явж явасны үр дүн гэж ингэж бодож байна. За баярлалаа. За баярлалаа. Та хүн ч ихсэн бас бүт өдөр ингэж явлаа тий. Яг танил хүн гэсэндээ яхан зогцоогүй. Станц маань бас та хэлсэн. Та чи 30 гаруй жил энэ эрчим хүчний салбарт ажиллаад, эрчим хүчний салбартаа бол танил хүн шүү дээ. Тийм үү? Тийм. Яг тэгж ойлгож олон. Гэхдээ манай станцыг бол ингэж олон нийт танилцуулж ингэж ойлгуулж байгаагаараа бас үр дүн таач бол бүгдтэй боллоо гэж бодож байна. Баярлалаа. За баярлалаа. Төвийн бүсийн хэмжээнд дулааны 40 гаруй хувийг харин цахилгааны 30 гаруй хувийг ханган ажиллаж байгаа дулааны 3 дугаар цахилгаан станц хэмээх энэ том айлын нэг өдрийн ажлыг хүзэгч та бүхэндээ сургуулсан хүргэлээ. Танил хүн нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөж байна. Анхаарлаа хандуулсан та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаард Хинтэй аймгийн засаг дарга Оюун Баатар оролцох болно.